За, Цэнгэлдэх хотхоны 205 дугаар байр. Энд дээр нэг спатай энэ байранд нэг давхарт яг тоглоомын талбай руугаа харсан ийм хаалгатай. 79-98 м квадраттай үйлдвэрийн талбайг худалдана. Ингээд өмгөөл хэсэгтэй. За, ингээд үүдний хэсэг гэсэн үг. Нөө 80 м квадратын 3 өрөө байр гэсэн үг шүү дээ. Тэрийг үйлдвэрийн талбай болгож янзалсан. За, энэ нөгөө нэг орцоор ордог хаалга нь үүдний хэсэг. Энийг бол агуулах байдлаар ажилчдын ариун цэрэг өрөө ашиглах гэх юм уу тий. Ийм байдлаар ашиглаж болно. Энд ийм хаалга хийсэн. За, мастер унтлын өрөөг ингээд, за, энд бол сангийн холболтод байгаа учраас яаж ашиглах бүрэн боломжтой. За, ийм талбай байна.